Өнөөдрийн видеондэр бид нэр кино театрт хонохоор ирсэн байна. Надтай хамт кино театрт энэ үеийг өнгөрөхөөр Баки ирсэн байна. Hello. Бид нэр хотын зүүн зүгт байдаг Cinema Next кино театрт хонохоор ирсэн. Цаг яг одоо 12 өнгөрч байна. Бид нэр өглөө нар мандтал энд байх болно. Бид нэр ерөөхд бол молл дотор түгжигдсэн баахгүй. Гэхдээ кино театртаа явж гисэн. Иртээсэн баггүй. Хамгаалагч ахын ирж байна. Томат. Тэгэхээр ер нь бол хилцээ байх тийм мэдж байгаа. Биш тийм урсдаг шатны ингээ голоор мар санаг өрөөддөг шүү дээ. Яа, ортой байл амар юу юм бэ? Тэрийн хайр урсдаг шатан дээр тушаж болохгүй дэшлий. Кино театр чи эдэн давхар төлөв. За ингээл кино театр юм байна л та дэшиг. Энээр гэхдээ өдөр тоглохоор амар чи ер нь өдөр амар чи митэ газар. За зөвхөн. Чанд яг амархан мэдрэх төрж байна. Хойл зөвчөөд байгаа шиг. Амар аяархан шимж ирж мээрээ. Айцтай ч юм шиг. Эвгүй PlayStation 5 авчирсан байгаа мэдээж яах гэж авчирсан нь ойлгомжтой. Кино театрт хонно гэж бодоход хамгийн түрүүнд бодолтож орж ирсэн юм юу эсвэл бэ? Том дэлгэцэн дээр PS тоглох. Бодлоо яриад нам бодлоо PS гаргаад ирсэн чинь. Хадаа нэг л төсөөлөгдөхгүй байх юм. Энэ том дэлгэцэн дээр PS тоглоод сонно гэхээр энэ дэр кино л үзэж ирсэн болохоос. Шөнийн 2 цаг 38 минут болж байна. Хүү чи маргаш хичээлтэй гэсэн таамгийн юм ихний пара хичээлтэй. Гэхдээ кино театрт тоглоо тонс юм чарамсахгүй сте дараа. Би нөгөө найзантай хичээлж байгаа байхгүй юу? Гэр нь ойрхон. Тий. Одоо дуусч байна. Тэгээд шууд унтаад өглөө ихний пара хичээлтэй. Дилэгц гэдэг чинь юу? Дилэгц биш үү тийм биш кино театрт дилэгц чи. Зүгээр юм материал. Оо бинго. Оо бид нар үлсний ирэхэд пицца идэж чинь. Кино театрын дилэгцэнээр Netflix тавиад үзэж байна. Йоо. Тоглоосоо өмнө шийчих болох уу? Гэрлийн асаас нэрэхгүй хаа. Йоо миний нэг тоглож исэн аим шиг тоглоом дээр яг юм хүүхдийн төв дотор ингээд дилэгч хөөгддөг. Хахгүй юу? Тэр санаанд аратах юм. Чи төрүүлээд яваарай. Эсвэл амирхан байна уу хүмүүс? Аа, голсоор ихтэй доотлол нь харагдахгүй өөр юм тийм ээ. Оо. Уу. Йоо, өвдчихин үү? Өвдөхгүй. Гэтэ хоо юм бэ? Одоо миний хэлж. Йоо, яарэ өөр голсоор юу? Шууд. Гулагдгүй хувцтай ярьчих юм бол Энүүгээр ингээд шорт морттой ирчих юм бол тийм шин тий. Голголт юм шиг. Тэнтэй яаж? Хөл зөгөө яа. За. Хань чи байд. Хэр юм бэ? Дэжгүү. Адилхан юм байна уу? Арай гулч. Юу нэг адилхан юм байна. Бумбуг үн сагсдаг. Йоо. Чи шийдэв. Йоо. Йоо итрүү. Яа нэ би. Йоо. Йоо. Энэ тогт юм уу ингэ? Яа тий. Тэр нэг тийм creepy л шүн болохоор тийг санагтаад байгаа юм бах та. Өдөр гоёх тий. Чи гэрэл мэрэл дуугүй болохоор бүр. Тий, ямар ч тийм дуу байхгүй. Зөөлөн тоглоом юм. Энэ шин байга. Юу ч тийш юм биш. Йоо. Шоо төрд байж. Бүгд дараа жоох хүмүүс юм шиг. Энэ л яг жоох хүмүүс юм тий. Иш юм байг гэдэг юм. Яг одоо яваад өсөрч идчих. Иргдэг. Гэтэ хөөрж байгаа бити. Йоо. За за. Иргүүлэлтгүй юм байна. Яа энэ гэдэг хүмүүстэй юу? Иш. Чи бие бачимдж гин өн. Яг нэг юмд чага мэдэрч байгаа. Нинджа трек кино. За энэ яг үсэрдэг юм шүү. Хөө мөргөл. Йоо. Йоо. Ой, энэгээр оролдож авч үзэх үү. Ингээд энэгээр ингэ явд юм шиг шүү дээ. Болгоомжтой хэрэг хэрэгтэй энэ дотор ч. Яг нөгөө айлхалгчнаар гэж үзэхгүй. Snap гэдэг тоглоом байдаг шүү дээ. Тэрэн дээр яг юм хийсэн гэдэг шүү дээ. Чанга доороос чинь татна. Йоо, хойно. Яах ч гээд.
Гэс шиний дөрөв болж хад хөлс мөлсө гартал тоглож боглоод дэж идэг нэс. Махайн энэ кафтэн. Гэтэ шиний дөрөв цагт ихэд арай. Арай амар юм байна. Та энийг хийд энэ амар амар хөдөлгөө. Нуруугаараа унаад гэл тусаад ирнэ. Бүгсэр оргод ихтэй. Шорт бодолт ирээд үзүүл үцгээр л. Энэ үеэр би амьдралынхаа хамгийн атлетик үйлдэл хийсэн. Оо! Басна. Аха. Басна. Чи басна. Басна. Яг хэрэгсэн. Аха. Сая ухтлыг тоглоод миний нүүр ам бүр нүүл шор болсон. Нүүл шор. Өглөө болоход ер нь дахиад нэг цаг гаруй минут байна. Одоо жоох юм үзэх үү? Я чах юм үзэж байгаа тэгээд яг гоо PlayStation залгацсан байгаа болохоор энэ дэр ингээ юуч үзэж болж юм л та. Чи тэгтээ өглөө хичээлт унтаа чи. Яг хажууханд 3 голын салаан дээр боёо химэх хадтай чулуутай нэг уул байдаг байлаа. Орой дээр нэг овоотой. Туулгын 3 чулуунаас утаа уугаад хинж байсан. Яа нар хүчээ тэгтээ яг үндэ. Үнэхээр барахгүй байна. Нилээд сартаа шүрмэс. Царай минь хуухай цайжгсан унтаад. Ла. Ингээ нүд үнгээ хүчээр анигдаад. За, би эрийн шир зааж үлтлээ. Ер нь нэдэлэнгийн явах цаг болжээ. Тэгээд жаг мяарж ийн хэвтэйсэн бол одоо л нэлээд унтж байгаа хэлсэн. Залуусаа өглөөний 6 цаг болж байна. Бид нар энд нэг киноны ард арга гарчаад байж байна. Тэгээд энэ киног дуусгачаад ер нь явъя гэж бодож байна. Тэгэхээр амир үрж байна. За зэрэр гайсгнуудтайгийн видео ер нь энэ үрээ дууслаа. Талагдсан бол лайк дараарай. Subscribe дараарай. Дараагийн видеогаар уулзъя. Одоо бид нар хайрлаа.